Who's coming in? Яа, манай эгч ширээгээ зассан байна. Ямар ч гоё гоё юм хийдیں۔ Хар даа. За. Тэгээ тэг. Бид гурав өнөөдөр юунаас хоцроод манай хоолоо идэхгүй бид хэдийг ирэхээр бөөнөр идэхээ хүлээж исэн. Чи бас ус тусах гэж байгаа юм багаагаад байгаа. Аа. Цаа яагаад байна вэ? Өө. Бидэрт ялаа үргэж. Энэ аль нь вэ? Оо, sorry. Та мэдэх үү? Би сая яагаад авсан чинь Park Bay гэдэг. Аа за. Энэ ардаа уул ийм хөөрхөн хот гэсэн чинь замдаа хайлтсан гэнэ. Ямар гоё юм. Э, Оо, Наполеон байна. Тайлаач миний хөө өөрөөр. За. Би юм ярих юм уу? Зүгээр л хоол авцаа. За. Аа, ямар их юм бэлдсэн юм бэ? Би зүгээр За, бараг хажууд нь зогсож байгаа чи гэж бодсон. Чи юу авч байна? Би зөв хуушуур л авлаа. Хуушуур л авлаа. На камер чинь ингээд дээшээ харцсан. Наа чи ерөөсөө юу байхгүй те. Энэ чам руу хар. Чи камерыг чинь дээш нь өгсөн юм шиг байна те. Чи яагаад ганц хуушуур идэж байгаа? Энэ их хоол хатж байгаа. Би зүгээр л идмээр болов. Ямар их юм асууд юм. Би ийм гоё юмнууд авсан. Хуушуур байна, ногоо байна, будаа байна. Тэр ширээ энэ байна. Тэгээ ширээ засцаац. He or she, what will baby be гэнэ? Эрэгтэй үү, эмэгтэй үү үзэж байгаа юм. Эрэгтэй хүүхдээ нөө эмэгтэй хүүхдээ нөө өнөөдөр үзэж байгаа юм. За, хоёулаа мөрий тавих уу? Би эрэгтэй хүүхэд гэсэн те. Би эмэгтэй хүүхэд гэсэн. Биш болохоор эмэгтэй хүүхэд гэсэн баа. За, харж лээ те. Тэгээ нөгөө шаар гаргаж үзэх юм уу, яаж үзэх юм? Одоохондоо сайн мэдээлэл байхгүй байгаа. Энэ улаан плаштай энэ зураг нь ямар гоё зураг вэ те. Үгүй энэ нэг аймар хөөрхөн юу ачиж. Манай анаа торт мортоо бүгдийг нь өөрөө хийсэн. Охин байгаасай гэж бодсон юм шүү. Чи битгий сонин сэдв А, энэ зүгээр жирэмсэн хүний зураг. Жирэмсэн эмэгтэй хүний зураг байгаа зү. Ээжийнх нь зураг байгаа зү. Хүн байгаасай гэж хүсэв. А, өөр юм юм уу те? А тий. За, хоёр талаас нь урьж байгаад эргүүлэх нь Би эргүүлэх үү? Үгүй энэ дийлхийн болохоор гол. Дийлх мэдэхгүй. Нэг гол. Үзчихээ. За, окей. За, За, бичлэг. Okay, boy or girl. За. За, эхэллээ. Чи ойрч бичиж нү ойртой. Гайгүй шүү. Байж байгаа, байж байгаа, байж байгаа. Энийг эрэгтэй хүн юм. Тэр баскетыг авчаа. Та хагалаа шүү. Яг ингээд Ээж нь халах юм аав нь халах юм чи. За. За. 3. Boy штэ. Тийм ээ, би чадсан. Йоо. Цааш хүмүүс Йоо, boy штэ. Boy штэ. Я мэдээд байсан юм аа. Йоо, энэ одоо яаж байгаа юм бэ? Boy. Одоо гурван хүүхдүүд болж болно шүү дээ, бид хоёр. Гурав болж Оо, boys-уудад boy гоё шиг байна. Над чи арай нөгөө хүн амьтны нүүр лүү яаж болдгоо гэдэг юм билээ шүү дээ. Одоо би яаж гурван эрэгтэй хүнтэй Таны нүүр рүү бас явсан шүү дээ. Тэр саяын тэр нэг хоёр юм чи айгүй гоё юу нэмдэг юм биш үү? Сүр нэмдэг юм биш үү? Оо, бэлхэн одоо өгч байгаа юм шүү дээ. Тийм, бид хоёр шууд өгсөн шүү дээ. Оо, хийснэ гэж өгсөн ерөөсөө. Бүдүүн хүмүүс шүү. Би одоо тэр эхний цэнхэр нь болохоор зүгээр тоо юу юм болов гэж бодсон. Эхний цэнхэр нь нөгөө эхлээд нэг хаглаа дараагийнх нь яг жинхэнэ нэг тэр юм болж хоёр цэнхэр гардаг шүү дээ. Ягаан гараад тэр төөрч. За, аавын сэтгэл ямар вэ? Юу? Гайгүй байна. Гайгүй байна. Уг нь охин хүлээж ирсэн те. Сэтгэл жоохон дундуур шиг байна. Харин тий. Бэлэгтэй нааш миний юу? Аа, агаа арчаад ирсэн байна тий. Гайгүй шүү дээ. За. Цэнхэр плаж яалчгүй дамгаалчжээ. Гутал нь нэг юм яа цэнхэр плаж өнөө юу. Наад гутлаа тайлаад хаяа одоо хамгийн сайн байд байна. Йоо, тийм аймар муухай. Одоо яана. Ер нь цэнхэр плажтай хүмүүс олон байсан байх штэ. Ямар юм сэтгэл чинь. Одоо ээжийн сэтгэгдлийг Одоо сонсооч. ээжийн сэтгэл. Алив. Ээжийн сэтгэгдлийг сонсъё. Ээжийн сэтгэл ямар? Одоо би яаж гурван их дуртай авдаг юм. Одоо яаж Ээжийн карьерээ дуусна гэж бодож байсан чинь дуусахгүй байна. Миний хүн нааш харлаа. Алив наад нүүрийг нь арчаадаг юм. Миний хүн чарайнд нь цэнхэр будаг нь өвширчин байж тээ тий. Бэлэгтэй. Поп изнэ. Бэлэгтэй. Нааш аав нь арчаадаг. Нааш аав руу гарч. Чи бүрийн цогч гэсэн бол балархнэ цагаан юм дээр тий. Тэр байсан тий. За манай анаад бэлэгнүүдээ гаргаад ирсэн. Энэ шоколадыг хар даа ийм хөөрхөн. Би угаасаа ийм киндер шоколад ийм байт юм болов уу гэж бодсон чинь энийг гадна талаар нь ингээ бүрчиж өөрөө цаасаар гэртээ. За манай хүн boy boy гэж яг boy байлаа да. Boy гэж бодоод байсан. Аа бодсон шүү. Тийм, boy гэж бодоод байсан. Угаасаа эрэгтэй хүмүүс чинь boy л гэж ихэвчлэн боддог юм шиг аавсан босон дээ. Оо. Аав нь авахгүй энэ ус жоохон муухай болсон шүү дээ. Юу гэнэ? Үгүй, энэ ус нь муухай болсон, аав нь авахгүй. Яг энэ хэсэгт болохоор ийм энэ ямар завийн би мэдэхгүй байна. Гэхдээ түрүүн бэлэгт болохоор speed boat гэдсэн. Эд нар тэгээд аймар чимээтэй юм а тий. Хаацаагүй ээ ээ гэж ядаргатай. Ялангуяа шарцсан байгаа чам шиг өндөө. Барсаа өчигдөр жоохон архи хүртсэн. Уусан байгаа. Нэлээд муудсан тий. Хэн гэдгээ марттлаа. Бараг тэгсэн тий нэрээ. Яа, энэ Чи эднийг ер нь оруулсан. Эд нар тэгээд айгүй гоё юм аа усан дээр. Харин тий. Ингээл гоё. А мангар хурдан явах юм аа энд аймар хүчтэй юм аа энийг.